За, өнөөдөр 2025 оны 1 сарын 5 26 оны 1 сарын 5 26 оны 1 сарын 5 26 оны хамгийн эхний ажлын өдөр. Алаад өг. За, юу ч гэсэн бүх гэрлүүдийг бэлдээ тавьчлаа. Тэнгүүт одоо гэрлээ солих ажилд орлоо. За, ингээ гэрлүүдийг сольж тавина даа. За, явцгаа. За, одоо энэ гэрэлнүүдийг ийшээ савлж тавиад тэгээ болж байна. За, сайн байна. За, 2026 оны эхний ажлын өдөр ямар вэ? Гоё лээ. Гоё яаж байна. За, одоо үргэлжлүүлээд энийг ингээд савлцгаая. Гол нь гоё өнцөг болж тавиад камера тааруулаад тавьсан байхад учир нь олдоно доо. За, одоо гэрлээ солилцгоё жинхнээсээ. Сая хог цэвэрлэх ажил гараад дэргээ цэвэрлчээд одоо альчгүй явж хогоос. За, ланч хаанаас авах гэж байгаа билээ? Кебаб иднэ. За, хоёр ланчгүй ингээд кебаб авах явж байна. Ланчтай хоёр нь тэндээ үлдсэн, хоол халааж байгаа. Яг ланч авах гэж бодсон. Тэгээд одоо гадуур хоол идэх гэж бодохгүй юу. За. Тэгээ горьдохдоо л явсан. Яг өөрсдөө хоол авч ирсэн. Би чинь дандаа өмнө 3 удаа ланч бэлдээгүй хүрээд ирсэн чинь гашаа авч ирсэн тэгээ нэг өдөр бэлдээгүй хүрээд ирсэн чинь. Өөрсдөө ланч ирсэн үү? Тий. Яг тий. Болондоо. Тэгж байгаа. За, маргааш тэгээ ланч бэлдээ хүрээд ирсэн чинь гашаа гарч идье тэгэх юм бол тэгэл. Тэгэх юм бол хоёулаа зүгээр шүү дээ. Сүүр шүү дээ. Мэдцгээ. Хоёр лав хоол байсан. За. За, ланч аваад уулзъя. Я. Е, Я. За, энэ гэрлийг хэрхэн солих вэ гэвэл шүд. Хэцүү. Ганцаартай биш.. Ингэж явангуут чи юм Q connector байгаа. Энийг сонгоод тэгээд ингэж гэрлээ болгож аваад энэ шинэ гэрэл нь байна. Тал руу нь ингэж хөшөж оруулаад тийш нь дагуулад энэ күкэ Ийшээ залгаал хийсэн. Аа, тэгэл энийг ингэж буцаагаал эндээ гоё тааруулаад болгочих юм болно доо. Чинь тэглээд байна. Энэ талаас нь үзье. Ингээл болчихж байгаа юм даа. За, ингээд гэрлүүдээ шалгаа явж гин. Эд нар ингээ болсон байна. За, тэд энэ рүү угаасаа болж байгаа. Тийм болохоор шууд хаалаа. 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 Цоожлоо. Easy. Тэгэл одоо бүх өрөөнүүдэд шалгаа явчихна даа. Easy. За сайн байна уу? За, ажлын эхний өдөр ингээд дууслаа. Гоё. Тэр байв? Гоё байлаа. Шинэ ахаасаа Шинэ ахаараа ингээд маяглаад байгаа юм уу? Гоё байлаа. Гоё байлаа. А тэг өнөөдрийн ажлаа хүмүүст тайлбарлаарай. Энэ бол ийм ажил хийсэн дээшээ харав. За. За, сайн уу шинэ ах? Явъя гинэ. Би бол гайгүй шүү дээ. Би Хашаа ахтай явна шүү дээ. Хашаа ах хамгийн сүүлд явна. Тэгээд би гайгүй шүү.